За ингээд бүгд найрамдах Солонгос улсад хоёр дахь удаага зохион байгуулагдаж буй Монгол ТV тэмцээн маань цэргийн баяр зориулсан одоо нийт залуучуудаа урам хайрлах үүднээс зохион байгуулагдаж амжилттай болж өндөрлөө. Ингээд энэхүү тэмцээнийг маань зохион байгуулахад гүн одоо сэтгэлээсээ дэмжлэг өгсөн байгууллагуудыг бас дурдах нь зүйтэй болов гэж бодож байна. Тэгээд бүгд найрамдах Солонгос улс дахь Монгол иргэдийн холбоо, бүгд найрамдах Солонгос улс дахь уран цэц боловсрол хөгжлийн төрийн бас байгууллага, за Монгол таавны 602 тоотын олод орчуулгын товчоо, за Лантуу хүү төслийн гэрэлмаа хувийн зүгээс одоо биелэг шагнал өгсөн байгаа. За мөнх оргил гэдэг залуу бас хувийн зүгээс бас шагнал өгсөн байгаа. Ингээд энэхүү шагналын сан бүрдснээрээ энэхүү тэмцээнийг маань амжилттай зохион байгуулж байгаа. Тэгээд нийт шагнал өгсөн албан байгууллага хувь хүмүүстээ бас баярлалаа гэж хэлье. Тийм ээ. За тэгээд энэхүү Монгол ТV тэмцээнийг Солонгос улсад оршин суугаа сайн дурын уран бүтээлчдийн нэгдэл Солонгос SS видео студийн залуучдын хамт олонны зүгээс одоо зохион байгуулж байгаа маа. Ингээд Монгол ТV-г, Монгол тоглоомыг сэргээж одоо хойч үедээ одоо өвлүүлэх зорилгоор энэхүү тэмцээнийг зохион байгуулж байгаа. Тэгээд Солонгос, Хятад, за зүүн өмнөд Азийн орнууд бол ТV-гээр спортын төрөл буюу бас биедээ бас дасгал хөдөлгөөн болгож бас их тоглодог юм байлээ. Тэгээ та хэд ч гэсэн бас энэхүү тэмцээнд орж өөрсдийнхөө эрүүл мэнд болон ахуй зохион ахуй самбаандаа бас одоо хүч чадварыг бас сорьсонд одоо баярлалаа. Ингээд шагналыг гардуулъя. За урдаа хамгийн олон өшөөсөн одоо шагналыг шууд гардуулъя. Ингээд урдаа хамгийн олон өшөөсөн буюу мөнх оргил 117 өшөөсөн байгаа. Ингээд шагналыг өгье. За хоёрдугаар байранд Бүүвэ 102 удаа өшөөсөн байгаа. За ингээд энэхүү шагналыг уншиж үзүүлье. Энэхүү тэмцээн маань ямар нэгэн ашиг, ямар нэгэн спонсортой биш. Энэ бол хувь хүний зүгээс өгсөн бэлгийг бид бүхэн бас тараан өгч байгаа. Тэгээд эр цэргийн баяр зориулан Монгол ТV тэмцээн одоо хоёрдугаар Монгол ТV тэмцээн одоо хоёр дахь удаагийн тэмцээнд амжилттай оролцсон танд талархал дэвшүүлье. Амьдралд тань аз жаргал, сайн сайхныг хүсэн өрөөё. Уран цэц боловсрол хөгжлийн холбооны тэргүүн Ундрах гэсэн байна. Оюутан уу? За баяр хүргэе. За гуравдугаар байранд